уулангаад өргөл өргөнж манай монголчуудад тийм байсан шүү дээ. Тий, уулангаж эзэнтэй гэж ярьдаг. Тэгээ бид нар эзэнд нь тийм өргөл өргөж байна. Тийм утгаараа тэгт. За төрийн тахилахгүй байж болно. За яг тахилахээс өөрөөр бас нөгөө бид нар нэг хүндэтгэлтэй нэг харьцдаг нэг зүйл байдаг шүү дээ. Бид нар уул харахантай их хүндэтгэлтэй харьцдаг шүү дээ. Одоо яг энэ талаар сайхан хэлж өгч. Бид нар яаж одоо хүндэтгэлтэй харьцах ёстой вэ? Бид нар ч одоо байглаас дандаа л юм авдаг тий. Юу ч өгдөг. Дандаа авдаг. Энэ талаар гомбо. Одоо хүндэтгэлтэй гэхээр угаасаа бид нэр зорж байгаа нь хүртэл хүндэтгэлтэй байгаа тий. Мэдүүлэгтэй байна. Тэгээ зорьсон газар болгондоо одоо нэг юм хайгаад явахгүй шүү дээ. Аль болох өргөлөө өргөөд одоо даатах, дуулах. Түүнээс бид нар бас энэ хайрхан уул ус яг бүүн хүмүүс олон зорддог л зорих болгондоо бас нэг чадал хүч аваад байгаа юм шиг. Хүмүүс бас буруу ярьдээ. Тэр байгаль сайхан нэг мэдэрч юм. Тэнд гараад одоо адхан дээр бид нэр энэ Улаанбаатарт байна. Тэгэхэд тэр өдөөгөр явж байгаа чи ядч нэг хүний эдис хамарч явах жишээ нэ тий. Эдий дээр уул ус руу мацж ийн, өгсөж ийн, ядарч ийн гэж байгаа боловч энэ бие организм болоод бүх зүйл хамарч идэг болов гэж боддог байхгүй. Тэгээ хүндэлтэйгийн хувьд бол угаасаа л хүндэлтэй байгаа. Одоо тэрийг хувь хүн өөрөө яаж хүндэлж сүсгэлж биширж ийн тэр данил тэр уул ус тэр хүн одоо нэг харьцаж чадах болов гэж би бодож байна. Түүнээс одоо яг тэгээд хүндэл, ингээд хүндэл гэхээр би бас юм бас орж зөв яг өөрөөсөө хүндлэх хэрэгтэй гэж тий. За топог өвдөг гэж байна. Хүндэлтэй харьцнаа гэдэг нь шүү дээ. Одоо хүндэл. Тэглээд бодож байгаа юм тий сэтгэл дотор зорж байгаа тэр сайхан үлээг дүүрэхийн тулд бас нэг сэтгэл нь сайхан зөв. Барааных нь газраас одоо гойтой хүмүүс чинь бидэд бол тэр том мундаг хайрхан дээр ч үдчих бараан за бараа харагдах гэж байна. За дээл хувцаа тий сайхан зөв. Ингээд өмсөдтэй тэр чин бол агуу хүндлэл واخгүй. За ингээд сайхан Монгол дээл хувцаа зөв бүтэн тий ингээд өмсөд одоо хайрхандаа хүртэл сайхан харагдъя гэдэг. Одоо яг буцаагаад өгнө гэж ярьж байгаа хүмүүс нэг үе бодох бол бас мод их тарьдаг болсон байна. За тэгээд одоо уул хайрхандаа бас нэг өөрсдийн гэсэн дээгүү байх шиг байна тийм ээ. Одоо бидний сууж байгаа халдуу хайрхан бол энэ босго тэнгэрийн даваанаас цаашаага одоо эмэгтэй хүн одоо харийн хүн ч юм уу тийм одоо гарахгүй. Энэ бол одоо манай Монгол улсын л одоо эзэн Чингис хааны үеэс одоо төрийн тахилгатай тийм ээ. Энэ уулыг одоо бөөгөр тахиж ийсэн. Тэгэхээр бас хүндлэл гэдэг нь өөрөө буцаад нэгдэлтэй дэг болчиход байна тийм. Бид нар яг тэр дэгийг сайхан бариад ёсын сайхан одоо ёслоод уламжлаад ингээд явж байгааг энийг л бас гомбог ярьсан дээр нэмээд бас хүндлэл болох юм болоо тийм ээ. Тэр ч одоо хүндлээд сайхан дээл хувцаа зөв цэгцтэй сайхан өмсөд хайрхандаа хүртэл одоо амьтал гэж үзэж байна л тийм ээ. Амьд юмтай харьцаж байгаа юм шиг бид нэр хүндэлж байна. За одоо ингээд бид нар чинь сая ингээд хайрхан дээр очичаал сайхан бараалгачаал явцж л да. За энд ингээд өргөл өргөж байгаа шүү дээ хүмүүс. Тий. Энэ өргөлийг юу нэг яг ямар учраас өргөл өргөд байгаа юм. Өргөл өргөх ёстой мó? Яг юу өргөх ёстой байдгийг. Яг тийм заагцсан гэж байх уу байхгүй юу? Энэ талаар нэг сайхан тойр нэг сэтгэл санаа бодлоо хилцаач. Яг өргөл бол ер нь өргөжлөө гал та зорж ирсэн хүн болгон одоо гэрээсээ гарахтаа ямар нэг юм бэлдээд ирсэн. Тэгээ ер нь эргээд энэ байгаль хийдэ хог болохгүй тиймэрхүү зүйл өргөж явал зүгээр юм болов гэж боддог байхгүй. Гүмэхэд очиод нэг арцгаан гоогуулсан ч тэр нэг талдаа өргөл болчих жишээ. Тэгээ цайс үний дээж байж болж байна те. Арх сүү байж болж байна.
эргээд энэ байгальдаа шингэдэг, байгаль тэрийг хүлээж авдаг. Тийм зүйл өргөж явуул их зүгээр юм бол. Тэгэхгүй одоо энэ яг үнэ хэлэхэд энэ хадаг яндар, хэмрийн дарцаг юу гэдэг тэр болгон чинь эргээл энэ байгальдаа хор өнөлтөг байгаа шүү дээ. Тэгэхээр байгальдаа шингэждэг, уусдаг, үгүй бол нэг шоу хурж ирээдчдэг. Тэгээ эргээд энэ байгальдаа ямар ч хор өнөл байхгүй. Тиймэрхүү зүйл өргөж явуул. Тэгээд тэр хүмүүс ч өөрөө өөрсдөө бас бэлдээд ирсэн, сэтгэл зүрхээ шингээсэн. Бас нэг дуулах юм а бодцсон ирж байгаа. Тэгээ эргээд энд ингээд нэг боглоо болоод үлдэхэргүй байгальтаа шингэсэн юм өргөж явуул зүгээр юм болов уу л гэж боддیں۔ Одоо дээж гэж ярьж байна те. Дээж, цайны дээж. Тэгэхгүй хүмүүс чинь учиргүй өстөө нөгөө халуун саваар нь тэр чигээр нь очиод цацаад тэр идэ мэдээ гэж янз янзын овоон дээр нь тавьж нөгөөт нь одоо наранд янз янзын үнэр танаар ороод энэ бол бас нэг талаараа энийг зөвхөн дээж маягаар л энэ сав шимийн ертөнцид одоо цаашаа бид дээшээ тэнгэрлэг өргөхөд одоо тэр олон мянга дахин үржигдээд тийм тэр сав шимийнхээ ертөнц рүү ингээд одоо хүртэл юмны тэр дээж гэж бодож л одоо баг хэмжээтэй л өргөхгүй бол буцаагаад энэ хорхоош явж янз янз гэл одоо өнгөрсөн жил мэл бол ер нь хаасайгүй Монголд ногоон ой гэж байхгүй энэ аранга урангаар явахд бол бас нөгөө хорхоондоо баригдаад ч гэдэг юм амар болцсон. Энэ бол ерөөсөө бүгдээрээ л хүний буруутай үйлдэлээс болж байгаа. Тэгээ одоо сэлэнгэд байдаг тэр ээж модыг жишээ нь 7 мянгаар очиод тэр байхгүй болсон ш тэр мод өмхрөөд мод руу сүрхөд идэг. Дээрээс нь хадаг гуйж янз янзын боож баглаад идэг. Бид нар бас өөрсдөө энэ дээж гэдэг утгаар нь жоохон ойлгоод нэг багахан тийм ээ ингээд өргөд ивэл тэрэн дээр их багын хэмжээ байхгүй. Гол нь зорж байгаа юм, дуулгаж байгаа юм, сэтгэл байж жишээ нэ тий. Тэгэхгүй тэгэл хамгийн дээр нь ойчвол хамгийн супер ойлголттой тий. Үгүй бол хамгийн том ууц тавиад тэр хамгийн том идэ тавиад тийм том жижиг асуудал байхгүй. Ер нь сэтгэл тэгээд өргөж дуулгаж байгаа тэр бүх зүйл нь товчтой, зэгцтэй тийм байвал ер нь зүгээр байгаа байхгүй. Тэрнээс очиод нэг цааны дээж өргөсөн тэр олон юм тавьсан ялгаа байхгүй. Одоо энэ хэмрийн дарцаг гэж зөндөм тавьсан шүү дээ. Энэ одоо энэ хэмрийн дарцаг тийм тавьж үлгэрснээр юу болох вэ? Бас одоо мэдгүй. Одоо санаа нь бол тэгэл тэр дарцаг намарж яхад одоо салхинд намарж яхад хүнийх нь хэмэр бас давхар дэшээ өөдөө намраад явчихдаг юм болов. Ер нь тиймэрхүү санаатай л ууж байгаа хэрэг. Яг энэ хэмрийн дарцаг марцаг нь ямар хуу яг юун зориулсан байдгийг яг сайн мэдэхгүй л байна л да. Энэ бол ингэдэг л бас хог навшлуулж байгаа шүү дээ. Тий. Хадаг яндар уяал. Одоо за хэмрийн дарцагч яг одоо ингээд за тэгэхээр бид нар хэмрийн дарцаггүйгээр хэмэртэй юм шиг одоо яаж болох юм? Хад дээр дарцаг авч тавихаараа тэр дарцагт янз янз юм шингээд тэгээд хэмэртэл байна гэж үздэг юм уу? Тэр дарцагчид яадаг вүлээ? Хэмэртэй ойлгох гэж байгаа юу? Яах ч вүлээ? Хэмрийн дарцаг гэдэг шүү дээ. Хэмрийн дарцаг тий. Тэрийг одоо бас яг сайн мэдэхгүй юм аа. Тэг яг тэрэн дээр тухайн хүний жил ус те минг бүх юм бас нэг байдаг баг. Тэгэл тэрийг өөрийн болгож яваачаал тэр дээр зүгээд одоо нэгсэнтэй хэмэрсүүлэлт сэрэгчлээ гэж. Заавал нэг юм тавьж иж тэр үний хэмэр сэрэх гэдэг нь шүү дээ. Тэгээд өөртөө зоож очиод гарч чинь уулангаадаа хөрчих гэдэг чинь тэгээд чи бас сэтгэлээ зориулсан зүйл байхад заавал шүү дарцаг хийсгээд тэр хэмэр мэмэр яаж сэргээд байна тий. Заавал тэр дарцаггүй бас сэргэж болоод байна. Яг тухайн зорж одоо мэдээж том өндөр хүнлэлтэй тий. Одоо сайн энергитэй монголчуудыг Монгол одоо зон олныг дааж явдаг гэл янз янзын сайхан өндөр хайрхтууд байна. Тийшээ очихдоо за эхлээд одоо нүдэрээ харж бид нар сайхан сэтгэлийн юм таашаал авч байна тий. За тэгээд тэр сав шимийн ертөнцөө сайхан одоо энерги тэр газрын тэр олон сүсгэлж явж байгаа тэр энерги байна. Тэр энерги нь нэг хүртээд одоо ажиллаад авч байна. За тэгээд тэр том сайхан хайрхандаа бараалгах чинь тий. Тэг чи өөрөө очиж тэр чинь сэргэж байгаа байхгүй. Тэрнээс явахт нэгэндээ нэг дарцгаа өгснө. За энийг авч хүлчгээд ирээч гэдэг юм. Заавал өөрөө үзэж сэтгэлээрээ нүдэрээ үзэж баясаад
Одоо хиймэр бол тэгж л сэрэгдэг.